Man. Намаг ингэчин гэдэг. Би NG Sama LLC компани үүсгэн байгуулагч, One Piece Google Tank киноны зохиолч, найруулагчаар ажилладаг. Сайн байна уу? Намаг Сарвал 8-ын оюун л хэрэгдэг. Би One Piece 3-ын шинэ төслийн аниматор хэрэгслээр ажилладаг. За манай зохиол дээр ярил анх биднийс яг Google Tank киноны хэлэхэд багаараа бүртээд ингээд сууж явахдаа brainstorm хийгээд ямар хуу дүртэй байвал болох вэ гэж ярилцсан. Тэгээд тэрний дүн дээрээс яагаад Wombl Vampire гэж болохгүй гэж Монгол хүн чон гэж байж болохгүй гэж. За тэгээд үйл явдал нь Улаанбаатар хот 2050 онд тэг ирээдүйн зүгэнсэн хүүхдүүдэд одоо гадны концепцүүд ингээд үзэхээр аймаг гоё те юм гардаг те Монгол гингүүдэлтэй нэг дээр үе юм гарах биш те ирээдүйд бид хэд зүгэнсэн тийм Google Tank кино байж болохгүй гэж бодоод тэгээд ирэхэд энэ хүү концепц барьж авч хийсэн. Тэгээд баг ин Google Tank кино 3 жил шаху ингээд хөгжүүлээд явж байна. Миний бакалаврын зэрэг маань болохоор информатика ивчлэлтэй техника буюу мэдээлэл зүй ба техник тооцоолол бодох гэдэг мэрэгчлээ. 1-р Петр Хааны нэрэмжит политехникийн дэд сургуулийг Санкт-Петербург хотод төгссөн. Яг Оросд байх хугацаанд болохоор би яг өөрийгөө би хүн болсон гэж үзтэг лтэй. Энд ирээд Монголд мэдээж би өөрөө хүүхдэд ойрхон ажил хийх боломж олцсон л доо. 2016 тэгээд яг анх охинтойгоо олоод охинтойгоо Google Tank-ийн үзэж жагаад дандаа солонгос контент үзэдсэн. Пороро, Консуни, Монкарт гэлтэй. Тэнгүүд яагаад Монгол контент байж болохгүй гэд. Тэгээ Монгол контентүүдэд үзэнгүүтэлтэй ингээл нэг юм дээлтэй, хувцтай тий. Яг тэр ингээл адуу мал нь ингээл гараад ирэнгүүт нөгөө хүүхдүүд чинь сонирхгүй байгаад байгаа байхгүй юу? Тэнгүүд бидэд яагаад тэрэн дээр одоо тийшэлвэл тий Монгол вампайр тий хүн чон тий робот тий яг тийм юмтай байж болохгүй гэж бодоод яг энэ Google Tank-ийн хэлцэл байсан л та. Миний өөр юм мэрэгчл байгаа. Миний магистрийн зэрэг болохоор Санхүүдийн дэд сургуулийн entrepreneurship innovation буюу одоо гарааны бизнесийг дараагийн түвшинд авчдаг тийм мэрэгчлэлтэй гэсэн үг. За энэ мэрэгчл маань ч гэсэн миний Google Tank кино хийх болсонтаас тодорхой хэмжээнд холбоотой гэж үзэж байгаа л да. Яадаг вэ гэхээр би хүүхдүүдтэй ажиллаж сурцсан. Тийм хүүхдүүд юу хүсэж байгааг мэдчихэж байгаа. Тэгээ би өөрөө бас аниме буюу одоо Японы Google-ийн гэнэ маш их үздэг. Тэгээд энэчнээс бас тодорхой хэмжээний филинг суудсан байсан л да. Би анх шүү зөхиолыг за яаж арах юм бол Элионоос эхлэхээр мэдгүй байгаад байсан. Тэг мэдээж л YouTube-ээс те How to make гэж эхэлж байгаа л. Тэгэл энэчнээс эхэлсэн. Тэгээд явах тосом, анги хийх тосом, зөхиолын чадвар те, камер тавилт бүх юмнууд манайх Google-ийн гэнэ сайжирж ирсэн. Хайда би бор өөрөө үздэж байгаа тэлжээс би өөрөө үнэхээр энийг хийсэн гэж юу гэж хэлмээр тийм мэдрэмж авдаг. Тэр Google-ийн гэнаасаа. Тэгээд бараг л дөрүүд маань яг миний хүүхэд шиг баг болцсон тий тэр дөрүүд ингээд хайрладаг, кэрэлдэг. Тэгээ дөрөв болгоно нөгөө нэг ярьжсэн нөгөө персонатай боيو одоо ямар өдр реакшн гарах вэ тий. Вампид одоо шилбэл магадгүй вампиг вол цохлоо гэхэд тий ямар реакшн гарах вэ? Волыг вампид цохлоо гэхэд ямар реакшн гарах вэ гэд тэр болгоныг ингээд тайзан дээр тавьж байгаа юм шиг ингээд тавьж байгаа болохоор тэр дөрүүд байна өөрийн гэсэн амьд байж чадчихаа. Тэгээд тэрүүгээрээ ирэхэд бол яг Google гэдэг нөгөө ингээд баяжуулаад хөвчүүлээд явдаг гэсэн. Тэрний барьад ав. One Piece нь болохоор зураг төсөл ингээд бүх юм нэг маш шинжлэг харагдсан байсан. Тийм болохоор би энэ анх ороод яг animation төрлөлтөөр нь болохоор ажиллаж байсан. Animation нь болохоор яг 24 фреймд 1 секунд гэж тооцогддог. Тэнгүүтээ энэ дээрээ болохоор 24 удаа хөдлөх эсвэл тэгээд дотор нь ингээд битүү зөндөө ингээд хөдлөгж тэгжиж ингээд 60 секундын animation-ыг ингээд гаргадаг. Маш их хөдөлмөр шингэсэн юм байна. Баг хамт олонны хувьд болохоор анх манах 3 өдрийн бүрэлдэхүүнтэй эхэлжсэн. Тэгээд тухайн үед тэр баг маань ингээд тараад тэгээд би яг нэг хүнтэйгээ цуг явж исэн. Тэгээд бидэд мэдээж баг нөө хүний нөөц амар хомсдолтой гэдэг утнаас хүүхдүүдийг өрхөд сугалж авч шинхэн төгсөгч ч юм уу те магадгүй миний прожектэд итгээд тэг ингээд явж байгаа тэм хүмүүсээ бүрдүүлэх гэж хичээсэн. За тэгээд энэ нь миний харж байгаа өнцөг юу вэ гэхэлэр Монголд маш их
асуудлууд байгаа. Асуудал болгон бизнес болох боломжтой. Бид тэрний шийдлийг олчдах юм бол бизнес болох боломжтой гэж боддог. Тэндээч бас одоогийн байдлараас нэлээд гарын 5 орны сайн хүмүүстэй болцсон байгаа. Тэгээ энэ үед маань цаг ирэх тусам дандаа шинэ юмтай суралцж идэг тийш шаардлагатай байна. Яг тэгэхээр бид өөрсдөө нөө дэлхийгээс хоцрохтой явж байгаа. Тэгэхээр тэрийг гүйцэхэд бол бид улам их сурж, улам илүү ажиллах шаардлагатай болж байгаа гэсэн үг байна л да. Манай хүүхдүүд энэ болохоор хөдөлгөөний мөлгөөний үед маш исмут. Энийг яаж гаргасан бэ гэхээр одоо жишээ нь одоо хацраа ингэ хөдөлгөлөхөд дух хэмжээ хөдөлж явах хэвээр. Яг хүн болохоор яг дуус тэгдэх байхгүй. Тэнгүүд хүүхдүүд энэ үед болохоор ер нь тийм юмнууд маш ховор байдаг. Маш мөр чанартай ингээд дэлхийн стандартыг хангасан гүйлтийн юмнууд л тийм байдаг болохоор манайх болохоор бас яг тийм байгаа. Энэ ямар утгатай гэвэл ингээд нүүрэн дээр л жишээ нь ингээд 60 ширхэг тийм хөдөлгөх тийм юмнууд байгаа. Монголд тулгарч байгаа хамгийн том асуудал хүний нөөцийн асуудал байгаа. За 3T гэдэг салбар маань Монголд тийм ч сайн хөгжөөгүй те. Хөгжлөн модел хийдэг хүмүүс байдаг. Лаглаг модулууд гэдэг хүмүүс байдаг. Гэтэл яг хөдөлгөөний талын тэр анимашн талын юм хийдэг хүмүүс байдаг. Гүй. Дээрэс нь миний бас нэг харж байгаа юм нь бол цохол концепц юу бидэд бас жоохон сул байна уу гэж харж байгаа. Яг тэгэхээр дөрөв болгон дээр манайхад үшилбэл персонатай. Тэрний юу гэхээр манай гол дүрийн баатар Вампи гинэн томоог уу. Дээрэс нь 800 жилийн дараа Улаанбаатар хотод сэрж байгаа болохоор тэрний юм их сониучтай тийм тэр дүр нь яаж үүсгэжтэй төрөх үү гэсэн нэг чаржаа. Тэгэд слоган хөхтэй те би агуу хүчит вампайрууд ми вампи гэл те ингэж хэлдэг те энэ ингээд хөхтөд өөртөө итгэлийг өгөх гэл те бүх талаас нь бодож ийнийг хэлсэн. Дүр болгом нь слогантай одоо шилбэл сонирхолч хэрэг юм бол Оли бол ухаалаг робот Оли гэж хэлдэг. Волли болохоор ой хамгаалагч Волл гэл ингээд те хөхтөд байгальтайгаа яаж харьцуу те намс хамтдаа тэр 3-4 маань adventure time буюу адал явдлыг хэрхэн яаж туулах уу гэдгийг л ерхэд энэ Google-ийн кинон дээр харуулахыг зорьсон. Тим Google-ийн кино байгаа гэсэн. Маань Google-ийн кино маань эхний сезэн маань хараахан арай дуусаагүй байгаа. Гэтэ энэ ондоо багтаад ерхэд эхний сезэн буюу 8 ангиа дуусгах гэсэн баталтайгаар ажиллаж байгаа. Оли. Юу бол агуу хүчит vampire-ууд минь vampire. Animation бүтэхэд бол ер нь 10 гаруй процессыг давдаг. Энэхүү процессыг давхад энэ бүгд өөр өөр програмд ашиглах хэрэгтэй. Тэгэд манайх болохоор яг дэлхийн стандартыг хангасан Maya, Substance ашиглаж хийдэг. Maya дээр болохоор хөдөлгөөн, модель бүх юмаа хийгээд тэгэд Substance-аар текстур юугаа өгөөд Redshift ашиглан рендерлдэг. Бяцхан үзэгчдийн хувьд мэдээж маш хүлээлт цатайсан. Тэгээ бидэд яг Google-ийн киногоо хийхээсээ өмнө бидэд Монгол дурд өмд хийх цаг судалгааны ажил хийсэн л дээ. Энэ маань яадаг судалгаа вэ гэхээр цэцэрлэг сургуулийн одоо манай Google-ийн киног үзэх насны хүмүүс буюу 3-аас дээш, 3-аас 10 насны хүмүүстэд бид Google-ийн киногоо үзүүлсэн. Тэг ихлээд үзүүлээд үзүүлэхээс өмнө ихлээд хэдэн асуулт асуугаад чи Монгол Google-ийн кино гэж мэдв үү? Чиний хамгийн дуртай Монгол Google-ийн кино тий. Дараа нь Google-ийн кино үзүүлээд чи гадны ямар контент өдөр болгон үздэг вэ гэдэг. Тэгээд дараа нь чамд энэ Google-ийн кино таалагдсан уу гэдэг тий. Энд чэнэс бол маш сайн дүн юу авсан л да. Судалгааны ажил болсон. Тэгээд маань Google-ийн кино дөрөвд маань мэдээж хүнд хүрж ийсэн, Google-ийн кино үзэж ийсэн. Тэгээд нэг хинзэглүүлэгчтэй судалгаанаас гарсан хариу байсан. Тэр нь юу гэхээр хүүхдүүд насандаа хүрээгүй контент үзэж байсан. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр одоо шилбэл 6-7 настай хүүхд маань 10 хэд настай хүүхд тийм ээ. Насны ангилаас дээш насны контентуудыг үзээд байсан. Тэгэхээр тэр насны хүүхдүүдэд контент нь тутагдталтай, сонголт муутайгаас болоод тийм контентыг үзээд байгаа гэсэн төгөлтөнд хүрсэн л дээ. Тэгээд л энэ хүүхд ингээд нэг улам хийх урам зоригтой ингээд болсон гэсэн үг. Манай багийн мөрөөдөл болохоор Pixar шиг Google-ийн кино хийнэ гэж ерөөд анх гарч ирсэн. Тэгээд одоо Pixar маань өөрөө бас жоохон татрах юм чинь набуурчлаа тий. Тэгээд харахаар одоо хамгийн амжилт тавьж байгаа Disney гэж харж байна л да. Disney хвчлэн тэгээд Pixar хадалтаа тавцсан. Тэгээд энэ бүгд ингэж хамтраад ингэж ажилтдаг. Тэгээд Монголд залуучуудад гүн Vampy гэдэг Google-ийн кино хийснээр залуучуудад боломж байгааг харуулж байгаа.
А бас бяцхан үзэгч нартаа бидэд сонголтыг олгож өгсөн үг. Одоо үзэх сонголт тий. Тэрэгтжижл үзэгч нарт маа нэгдүгээрт бэлтэн, хоёрдугаарт бидэд дараагийн төвшний анимашнуудыг хийх бүрэн боломжтой гэж байгаа. За хэрвээ чамд санаа байгаа, дижитал санаа нар үнэхээр ихтгэлтэй тууштай байх юм бол чамд хөрөнгө оруулах хүн олдно гэж бодож байгаа. Би тэгээд Google-ийн киноныхоо ачаарч гэх юм уу маш олон том том хөрөнгө оруулагч нартай уулзж үзчихсэн. Бүгд л ерхдөө маш нааштай хариу хэлж дүндөө тусалж ирсэн. Тэгээд ганц энэ манай багийнх гэхээс илүү бас маш олон хүний тусалцаатай байгаа энэ хүү Google-тэй гэнэ болсон гэж үзэж байгаа. Манайх One Piece болохоор эхний нэг юм уу хоёр си즌 явсны дараа бүрэн хэмжээний анимашн лөө орно гэсэн төлөвлөгөөтэйгээр ерхдөө л ажиллаж байгаа. Тэрнээрээ цохиолоо улам сайжруулад бас тодорхой хэмжээний дэлхийн үзэгчд рүүгээ хандсан тийм ерхий хин үүд үзэж байгаа. А дээрэс нь манай Google-тэй гэнэ удахгүй гадаа зах зээл рүү гарахын тулд Amazon Prime ч юм уу Apple TV лөө ерхдөө гарах гэж ажиллаж байгаа гэсэн үг л дээ. Ирэхэд бол вампега бидэд харж байгаа зүйл нь болохоор гадаа зах зээл дээр чинь Монгол зах зээл дээр чинь амжилттай гаргана. А дээрэс нь вампегийн merchandise бүтээгтүүнүүд бидэд хийнэ гэж бодож байгаа. Жишээлбэл тэ ном, хүүхдийн тоглоом ч юм уу тийм ийм маягаар ирэхэд яана. А ядаж Монголын урдаа барьдаг тийм энэ нэг ийм Google-ийн кино байдаг шүү гэж хүм болго мэддэг болоосаа гэж хүсэж байна. Одоо ч гэсэн яг тэрнээ ерхдөө хүмүүстэй ингэж үзүүлээд тийм ингэ явж байгаа. А тодорхой хэмжээс хүүхдүүдээ маань англи хэл ч юм уу тийм монгол хэл ч юм уу яг ингэж бага насны хүүхдийг сургуульд бэлдэх болно. А тий тэрэнд нь бэлдэхэд нь манай вампи тусалдаг тийм байх гэж та гарна гэсэн үг. За тий манай компани зорилгоос болохоор вампи Google-ийн киног одоо ингэ хийнэ. А хийсний дараачаад бидэд болохоор бас тоглоомд орж байгаа гэсэн үг. А тоглоом нь болохоор мэдээж та бүхний мэдээ маш их мөнгө хэрэгэлдэхтэй зарим кинонуудаас их мөнгө хэрэгэлдэх гэсэн үг. Тэгэхээр бидэд ихний хэлжинд Step 1-ийн гар утсны тоглоом гэж үзэж байгаа. За энэ тоглоом маань удахгүй амжуул энэ онд амжихгүй бол цагаан сараас өмнө гаргана гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа гэсэн үг. Тэгэхээр гар утсны тоглоом маань гарснаар хүүхдүүд маань Вампи Google-ийн кинотойгоо байгаад зөв үлгэр дуурайлаа аваад тэрнээс цааш өсө өсөөг хүүхдүүд болгоно уцтайга тодорхой хэмжээний цаг өнгөрүүлдэг болцоо шүү дээ. Тэр үедээ зөв боловсон тоглоод өөрийгөө хөгжүүлээд вампитайгаа цуг байх боломжоор нь бидэд хангачаа гэсэн үг. Тэгэхээр бидэд удахгүй гар утсын тоглоом гаргана гэж бодож байгаа. Аа тэгээд дээрэс нь маш олон сонирхолтой маркетингийн төлөвүүд аа дээрэс нь маш их сонирхолтой хүүхдүүдэд хүрэх юмчтэй тэр үеийг сургам хүмүүжүүлэх боломжтой зүйлүүдийг хийнэ гэж төлөвлөсөн байгаа даа гэсэн үг. Тэгэхээр хүлээх хэлэлтлээ. Студио. Ой, нана зогс. Оли. Юуол? Агуу хүчит вампир удмын вампи. Хм. Тэрний бэрэд ав. Кис өр? Вот.